гурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2024 оны 1-р сарын 11-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн өрийн удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн хэлэлцэх хэсэг асуудлыг Улсын хурлын чуулганы 2024 оны 1-р сарын 16-ны өдрийн хуралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэг бэлтгүүлэхээр төсвийн байнгын ороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын ороо 2024 оны 1-р сарын 16-ны өдрийн хуралдаанаараа хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу явуулж хуулийн төслийг зүйл бүрээр нь хэлэлцсэн болно. Байнгын орооны хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт явуулахад байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүдийн саналын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ өрийн удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүдийн саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.